За баярлалаа. Энэ удаагийн ээлжит бус чуулганы нэг том одоо үр дүнг би бол улсынхаа төсөв эдийн засаг зөв онц тавиад одоо гарах гарцыг харсан нэг явдал. Нөгөө талаас энэ хүүхдийг хамгаалах тал дээр эргцүүлэн шинжил хийсэн бас чангатгсан ийм чухал асуултуудыг шийдсэн хурал боллоо гэж би харж байгаа. Хүүхэд хамгаалах энэ үйлчлэгээ тухайлбал байнгын хорооны хурал дээр нэгдсэн чуулган дээр дэмжлэг аваад энэ хүүхэд хамгаалах хууль 2016 оны 1 сарын 1-ээс 9 сарын 1-ээс хэрэгжихээр болж энэ саналыг манд дэмжсэн гишүүдээ би бас талархлаа илэрхийлмээр байна. Энд маш олон хүмүүс талархж байна. А энэ хүүхэд хамгаалалттай холбоотой бас шин заалт одоо энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хуульд орж ирсэн байгаа. Энэ нөх хүүхдийн эсрэг хүчирхийллийг мэдээлэх үүргийг зөвхөн мэрэгжлтнүүдээс гадна иргэдэд хүлээлгэх энэ шин заалт орж ирсэн байлаа. Энэ бол маш чухал. Бас өнөөдөр бидний манай улсын нийт хүн амын одоо 37.2% эзэлж байгаа энэ хүүхдүүд маань гэмт хэрэгт өртөх явдал их байна. Хүчирхийлэлд одоо 3 хүүхдүүдийн нэг нь өртөж байгаа гэж байгаа. Амьжиргааны доод төвшингөөр амьдарч байгаа хүүхдүүд гэхэд бас л хүн амын манд 3/1 болчиход байгаа. Энэ тохиолдолд хүүхэд хамгаалах тухай асуудлыг энэ улсын хурал маань чухалчлан авч үзэж, ээлжид бас чуулганаараа ингээд хоёр та асуудлыг нь нааштай шийдсэнд би хувьдаа эмгтэй гишүүний хувьд бас шинэ гишүүний хувьд талархаж байна. Тэгэхээр одоо энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор эрүүгийн болоод эрүүгийн байцаан шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт орох зайлшгүй шаардлага бий болж байгаа. Тэгэхээр миний асуух асуулт байна. Энэ дагалдах эрүүгийн болоод эрүүгийн байцаан шийдэх хуульд нэмэлт өөрчлөлт оруулахын асуудлыг хэзээ оруулж ирэх вэ? Энэ оруулж ирснээр гэр бүлийн энэ хүчирхийлэлтэй тэмцэх хууль маань хүчин төгөлдөрт цогцоороо хэрэгжих юм боломж бүрдэнэ. Энд холбогдох хүмүүсээс хариулт авъя гэж бодож байна. А тэгээд энэ хүүхэд хамгаалалттай холбоотой хууль маань 2016 оны 9 сарын 1-ээс ингээ хэрэгжээд эхэлсэн байгаа. Энийг бас энэ далимдуулаад иргэдтэй бас би хэлэхийг хүсэж байна. Тэгээд энэ асуултанда хариулт авъя. За, ажлын хэсэг хариулах уу? За, 2 дугаар эндрийн. За, М.Оюунчимэг гишүүний асуултанд хариулъя. Бас тий яг гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн 23 дугаар зүйл дээр яг гишүүний дурдсан шиг одоо мэдээлэх үүрэг бүхий этгээдүүдийг тодорхой заасан байж байгаа. А иргэд бас тодорхой одоо мэдээлэх бас үүргийг ч бас хүлээж байгаа. Энэ нь өөрөө иргэд манай үндсэн хуулийн үзэл санаанаасаач гадна олон улсын жишиг хандлагаасаач гэсэн хүүхдийн эрх ашиг бол одоо нэн дөрвөн тавих тустай маа гэдэг үзэл санаанаас бас энэ хуулийн төсөлч гэсэн тэр зачмаа хадгалж орж ирсэн. Дээрээс нь үндсэндээ эрүүгийн энэ хуулийн төслөөгөө дагалдах хуулийн төслүүд дээр эрүүгийн үйлдэх нэмэлт өөрчлөлт маань ороод ирсэн байж байгаа. Эрүүгийн байцаан шийдэх хууль дээр бол одоо үндсэндээ нэмэлт оруулах шаардлага байхгүй гэж байгаа. Энэ хууль маань уялдаад явах өнөөгийн одоо юу гэвэл эрүүгийн хууль гэр бүлийн одоо хүчирхэлтэй тэмцэх тухай хуулийн энэ төсөлтөй холбоолуулаад уялдаад явахд бол болцоотой гэж хууль санаачилсан одоо боловсруулах шатанд бол үзсэн холбогдох байгууллагуудын сануулгыг аваад нэгтгэсэн байж байгаа. Бас төрж байгаа ойлголтууд гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хуулийг одоо өргөн барьж хилэлцүүлж байгаа нь худлаа бас нэг дөрөв хэсгсэн гэдэг байдлаар бас ярьж шүүмжилж явах шиг байгаа юм. Ерөөсөө л эрүү зөрчлийн хууль 2017 оны 7 сарын 1-ээс хүчин төгөлөөр үйлчлэж эхэлнэ. Тэр үеэс наад хууль чинь үйлчлэн шттэ. Одоо үйлчлэхгүй ээ. Наа чи одоо худлаа гэсэн байдлаар бас л нэг улс төрчсөн суртлах болох яваад байгаа шиг байгаа юм л та. Тийм болохоор бас М.Оюунчимэг гишүүний асуултанд хариулахад энэ бол одоогийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа эрүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахар 120 дугаар зүйл гэж тодорхой одоо өөрчлөлт нэмж оруулаад яг энэтэй холбогдуулаад бусад дагалт хуулиудад нь бас нэмэлт өөрчлөлт оруулаад энэ гэр бүлийн хүчирхийлэлийн тухай хуулийг хэр хурдан хугацаанд баталж чадна тэр хэмжээнээсээ үндсэндээ энэ хууль маань хэрэгжиж явах боломжтой гэж үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр бас намрын чуулганы ээлжит бус чуулган завсарлах гэж байна. Өнөөдөр бид хэлэлцэх шийдээд ажлын хэсэг байгуулад ажиллах юм бол 10 сарын одоо эхний хагас 10 сарын одоо эхний 10 хоногт нь ч юм уу энэ хуулийг одоо батлаад нийгэмд одоо үйлчлээд эхлэх бүрэн бололцоотой боломжтой. А бусдаар одоо юу гэдэг нь тэр мушгиж одоо тайлбарлаад улс төрж тайлбарлаад байгаатай адилхан 17 оны 7 сарын 1 хүртэл одоо тэндээс үйлчлэх юм бол байхгүй гэдэг бас нэмэгдэр болчих.